Ичисгүй шоналгүй зурцгсан бол ястай мөнгөр лөө. Чингисийн Монгол бие мөнгөж сэтгэл огшоод цээжээ дэлтгээсээ юм нүдэн нээцгээ. Хингтэн доторх хүний бүс хэмэр хоёрыг хизээж гисэн тэнгэр дөрвөж Монголоор ам байцгаа. Эртний мэргэдийн ухаалаг баатардаг түүхээр эмхэн амьдралаа шинэтгэн амлуулцгаа, амилуулцгаа. Өөрсдөөс мань илүү эдтэй шидтэй архад бурхад өнгөд орчлонд байхгүй гэдэг итгэцгээ сэтгэцгээ. Итгэлийн гэвэл сүг болон мартав зай, сэтгэлийн гэвэл бүг болон эндв зай. Өсөх хөрчгийн жаргал бэлэгдэн тоссон өнчин биений гайхам шиг тавилан гам ухаарцгаа. Зүбийг зөрүү гэсэн үнэтэй одоо цагийг сүр зөндөө олноороо ядгээ. Маргааш мартаг хатууж өөрийнхөө юм байх шиг үнтэй хүнэглэн амьдралд байх бай. Өрөөдийг дагах шиг хэмэргүй гიშгэлэн ертөнц үзэх бай. Муу төрийн хайр шагнал бүртэн гэдэг мунхаг эмдэрсний гэрч байдаг бүтээлтэй нэгтэй. Өнөөдрийн төдий олон гавья алдар цол нөгөөдрийн ичхүр болдог өрлөлтөө нэгтэй. Аав ээжээс заяасан ам бие ухаан гурваас өөр бүх өмч адаг дэлхийдээ л үлдэн миний их гэж бүү эндүүр өвөгдөөс уламжсан өв дүүрэн чанарын онол үрс ойчийн эрс болж үржиж Монголд амлднэ. Энэ хорвоогоос одохын зат юу ч хэрэггүй. Эцсийн үнэнд нэг л өдөр гүйцэгдэн одно. Шоронд орсон ч амьд ядуусаас долоондор шоронд болгох цаг ирнэ намрын навчиг. Хин шиг амьдрах юм бэ тэгвэл гэвэл хүнээр юм байх ухааны өвөл зөвөл бэрчиг биш цэрчиг цагаан утхыг хүрчиг өмөрд гэж ануул сануул. Азтай хүн шүүчи хиймран хоймран дээдл анх үүсгэж энэ хамтарч мөнх удамшиж жарах зөв амьдралтын удам шүүчи өөдтөө вэ зөнд итгэж гүн сэтгэж нэн зүтгэж амьдар. Мөнх тэнгэрийн хүчинд ор суу залтай, мөнх хад шүтэн голомт тойрсон ам бүлтэй, мал сүрг уулус ан гөрөөсөн дун жаргалтай, наран саран оддын дор нүүдэлч амьдралтай, төрсөн бүхэн их оромж сэтгэлтэй, Монгол байгаасай, төрсөн бүхэн үндэсний ухаантай, Монгол болоосай, хөгшөд дээдсийн эрдэм үзлийн зуурдаас холдоостой, хөгж манд бадар гэдэг үг зөвхөн Монголтой холбоотой. Гурмсан ухааны эд хаваан хайрлаж, хадгалж, хамгааж, гудашгүй баатар тэмүүлсэн эрдэм, бардам, түүхэн сөхөж, хиймран бүгд сэргээ монголчуудаа, уухай уухай, хэмрөө хорвоод үлдээ, мөнх халчуудаа, хурай хурай. 12 оны 2 сарын 28-ны өглөө. Нэг тайм маань ийм ажилд хүч таг хөрөнгө ухаанаа зарцуулж энэ ажилд маш түшиг болж дэлгэр зүйл биш, алтай зүйл биш, нийт одоо мөнх халыг сүтэнтэй монголчуудаа их буян хийсэн. Үүнийг үзэхээр өнөөдөр Сүхбаатараас баахан усууд явлаа. Баян хонгороос баахан харьяат ордон сай тийшээ яваад ирсэн гэж ярьж байна. Тэр нууцаар одоо сая тэр Макс Продакшн гэн хошин шогийн тэмтгийн одоо олон бүтээг нь тэддэр сая яваад очиод ирсэн гэж энд очиж байна. Тэ ерөөсөн юу юмд очилгүй аймагаар ордгүй сумын төвөөр мэдвэлгүй шууган тарилгүй юм гээд